Португал явах онгоцонд сууж байна. Испани. Cristiano! Португал. Португалийн нийслэл Испани болаа. За, ёстой явж өгч юм дөө. Google Map дээр орсон чи хаа ч яваад байгаа. Мангар холно шээ. Одоо нэг ticket олж авах гаал яваад байна. За, нэг өдрийн ticket авчлаа. Одоо доошоогоо метронд суугаад төв рүү орно доо. За, энэ Лисбоны метро хуучны эгүүл метро байна да. Бенфика баг байна да. Орж ирээд үзсэн. Үнэ ер нь гайгүй юм байна, боломжийн юм байна те. Метро 24 цагийн метроных нь метро басных нь ticket л гэхэд 7 евро нэг хүний. Аймар юм гайгүй байхгүй. 7 евро. 24. Тэ. Бороо орох хооронд өглөөнийх нь цайг уух гээд яа. Өглөөний цай харьцангуй хямд юм байна уу юм уу. Ингээ нийлээ 20 евро болсон байна. 20 чи бол энэ чи бол 20 ийм олон юм авахад 20 гэхэд гайгүй. За, энийг идсэн. Энэ аймар гоё юм билээ. Энийг бас идсэн. Энэ ингээл 360. Аймар хямд гайгүй үнэтэй байгааз. Португалийн Zara дотор ороод ирсэн чинь тарт нь бас иддэг юм бэ. Zara дотор тарт зарж идэг л бас гоё гараад ш шүү. Үнэ зөндөө л Zara орж исэн. Ийм тартаа зардаг, идэх юм зарж идэг Zara байдгүй л юм да. Бороо ороод тах юм аа. Камертай бороо орохоор камертай явж болохгүй маа гадуур. Бороод байгаа болохоор миний камер жоохон бороонд эмзэг болохоор. Энэ Лисбон чинь ер нь бас юм юуны гудамж нь ингээд бас баахан хоолны газар байна. Бас нэлээд урт гудамж байна. Тэгээ энэ Лисбон чинь энэ pastry энэ egg tart матар аймар алдартай. За, энэ нөгөө нэг алдартай elevator нь юм байна шүү дээ. Okay, let's go. За, ингээд Португалийг дээрээс нь харж байна да. Яа, энэ чинь ингээд тэр чинь нэг castle байгаад байгаа. Энэ одоо юу гэж юм бэ? Яаж юу гэж юм бэ? За, энэ нөгөө нэг саяны цайз руу ордог үүдний хэсэг нь. Хэд гэнэ үү? Энэ одоо дээр үед л гоё гудамж байсан байх даа ийм гудамжууд нь. За, ингээд Main Street жуулчны гудамж орж ирж байна. Саяны нөгөө нэг гоё машинтай асуусан чинь юу юм бэ? Хотын нөгөө талаараа явдаг. Тэгээд хотын нөгөө талын хэсгийг ерөнхийдөө ингээд үзчихдэг юм байна. Тий. Нэг хүний 30 евро гэнэ хоёулахны. Хоёулаа явж байгаа гэсэн чинь аа тийм үү. За, тэгвэл та хоёр 30 евроор үзэж болно гэдэг чинь. Энэ түг жишээлбэл ингээ байна. За, энэ трам явж байна. За, нөгөө нэг саний трамдаа сууц. Бас өөрхөн хурдан явд юм байна. Йоо, ийшээ харалтаа. Оо, very nice. За, art craft гэнэ. За, бид хоёр явсаар байгаад ийм гоё газар ороод ирлээ. Энд чинь ёолкоо засчаад хурааж байна. Гэхдээ ийм газар ёолктой явчих ямар байд юм бол та. <laughs> Энэ захлаанууд чинь бол эвгүй юм байл шүү. Let's go find out. За, энэ цугаа бид хэд одоо бэлим явах гэж байна. За, нэг бэлим рүү явж байна да. Одоо ингэ өөрөө даваал энэ нүуний цаана. Тэр мангар өндөр гүр байлээ. За, Белем зөв дуудаж гинэ борос. За, шээхнэ хэд вэ нэг 10 цент юм бэ хөөе. Юу вэ? 10 юу 10 цент. 1 евро шүү. 1 евро биш. Хямдхан юм шүү. Хямдхан. Монголтой адилхан 350 төгрөгөөр 0.10-аар шээчлээ. Германд л 1 евро 3500 600-аар шээдэг гэсэн бол 360 төгрөгөөр шээчлээ. За, ингээд Белим бас нэг ийшээ мишээс их гоё гүүр мөрт гоё харагдах сайтай гоё юм нөө. Оо. Оо, гоё шүү дээ. Нэнгэр зүгээр утаа май тавиад сүү саагч гин өө. Манай нэг шарлаг зардаг гараач иглээ. Юу нэрсэд байна гэсэн чинь. Нүүрс л Нэг юм үнэртсэн чинь гоё ч юм шиг тий. Утаа мутаа. Монголд байгаа ч юм шиг өө. Гэхдээ юу юм бэ? Аа, chestnut юм байна шүү дээ. За, одоо яг далаа үнэртэн далаа үнэртэн. За, энэ ингээд ордог хэсэг нь байна. Манай ч зураг хүмүүс зураг аваад. Оо, энэ ч бас хөөрхөн оочертой юм байна. Хүлээх цаг нь 30 минут гинэ. За, бид хоёр одоо Бид хоёр. Бид хоёр. За, бид хоёр. За, бид хоёр. За. За, энэ нэг food street маягийн юм. I'm out Mercado Ribera. Yes. За, бид хоёр нэг traditional хооллуудыг авч үзлээ. За, энэ болохоор ингээд юутайгаа dessert-тэйгээ хоолоо dessert wine-тай ингээд 18. Энэ болохоор ингээд стейк авсан. Стейк нь болохоор 15 90 гээд 3 2 юм хоол авч идэж туршиж байна. За, round 2 эхэлсэн. За, ингээд бургертэй баво. За, ийм газар сайхан байна уу хоол идээд одоо 7 цаг болж байна. Бид тэр өдөр орж ирсэн бороотой байсан газараа шөнө ирлээ. Шөнө нь Лисбон манайхаар одоо хүүхдийн зам да энэ хавь нь. Лисбон ер нь хаа очиж бас хямдхан юм байна. Гайгүй санагдлаа юмнууд нь. Сая бид хоёр чинь хоол мол идэх чинь өчигдөр Барселонд чинь нэг ганц. Дөрвөн oyster идсэн чинь л 17 евро болсон шүү дээ. Аа, энэ минь бас алж шүү дээ. Одоо нэг бороо хайжсан бэ, нөгөө баахан ус шүү дээ энэнгээр түрүүн. Одоо ингээ чигээр явсаар байгаас нөгөө далайн эрэг рүү орчих шүү дээ. За, Starbucks ирлээ. Манай цуглуулдаг аяга маань энэ чи энэ авчлаа. Аа, энэ жижиг Португал гэж биш. Гэхдээ томоос нь Португал гэж байхгүй юм байна. Байхгүй. Тийм. Тэгээд авчлаа, энэ хямдхан байна. Арай хямдхан байна тий. Хинт Ром хэд байлаа? Ром 20. Хоёулаа шалин гэлээ сүүл. 15. 16 юм да. 16 л хэлээ. Хямдхан юм байна. Бараг 3 евро, 3 евроор хямдхан. Энэ ингээд Лисбон, Лисбон, Лисбон. Oh shit. Here we Лисбон go again. хямдхан байгаад байгаа юм аа. Португал ер нь хямдхан байгаад байгаа юм тий. Ер нь гайгүй байгаад байгаа. Тийм, Итали, Итали, Барселоног бодвол өртөг нь арай жоохон бага юм байна. Бага л юм. Тийм. Аятайхан санагдаад. Харин. Аа, хүмүүс сүмнэр авд юм уу? Ингээ сүмнэр бол яхаал явж явж ороод. Сүмнэрүүд бол хүмүүс бас ийм гадуур ер нь их бас цуглуулдаг болсон юм байна л да. Гамбанз юм уу? Гамбанз жишээ нөө халуун юм тавьдаг. Халуун юм тавьдаг юм. Юу гэж одоо юу гэдэг. Ийм байж байгаа. Лисбон чинь ер нь egg tart-аар алдартай. Egg tart-аар алдартай, энэ egg tart нэ. Тэгээд энэ тарам тарам Oh shit. тарам Here we go бас again. аймар тарамбай, одоо монголоор тарамбай. Энэ бас аймар алдартай юм байна. Тэгээ энэ хоёр нь ер нь бол яг үү. Энэ бол аймар гоё юм биш үү тий. Хөргөгчийн алт байна. Нэр аль нь зэ? За аль нь наа чинь гоё юм уу? Гудамж харагдаад. За, одоо бол бүр аймар халуун байна. Би ингээ футболкотойгоо бараг явж байна. Монголд нэг зуны орой байдаг ямар байдаг тэр шиг л байна ерөөс. Янзын сайхан дулаах. Тэг бараг л 100 болц 100 юм байна. Тэгсэн мөртлөө гүрж мөржигтэй бороо мороо орсон. Бороо ороод нэг зуны орой нэг жоохон иймэрхүү байдаг шүү дээ. Яг л тийм. Тийм, яг амьдардаг улсууд нь өвлийн малгай өмсөө яваад. <laughs> Амьдардаг хүмүүс нь өвлийн малгайтай гүржигтэй ёо. Йоо, энэ өө мөн хараа штэ. Гүржигтэй босч байгаа штэ. Наа чиг юм Ази мөртлөө футболктой явж байгаа юм байна уу энд? <laughs> Одоо манай зош байна да. Манай өчигдрийн Барселонагийн Каталуниатай их адилхан. Энд чинээс бүх юм явна. За, бид хоёр автобусаасаа буусан. Одоо наа чи юм шүү дээ. Casa Belmonte. За, яана манайх хотел ч бас биш. Нэг юм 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 байна да. Угаасаа guest house шүү. Guest house маяг. За, одоо тийшээ тэг суугаад л явна да. 5 давхар юм шиг сая 4. Casa Belmonte. Нааш болор. Энэ кинон дээр ингэдэж шүү дээ. Аа. Энэ нь хаагдчихаж явах юм уу? Тийм шүү дээ. Оо, энэ дээр чи манайх захиалсан юм чинь 9 оноотой, 9 оноотой. Оо, 9 17 онд бүр 9 Now оны. is this one. Ah, now is this one. But We don't have numbers. We have names of some neighbors of the city. Okay. Benfica. Benfica. It's like the team, football team. Yeah, Benfica. It's very famous, right? Yeah. За. Ганц хоногт л яах вэ, тэ? Зурган дээр их гоё л харагдаад. Үгүй яг энэ өрөө бол энэ буудлаасаа аяр том харагдаад байсан. Тэгсэн чи яах. За яах жорлон нас арай гайгүй юм байна. <laughs> Энэ угаасаа review аяр өндөртэй байсан. Тэгээд хамгийн гол нь бас байр сайтай. Бид хоёр сая хотын төвөөс ганцхан автобусанд суугаад л гурван буудал яваад ирчихэж байгаа. Ер нь бол хотын төвөөсөө. Яг бидний хувьд бол яг болчлээ. За, view харцгаая. А, view. <laughs> Манай view. The next day. Өглөөний мэнд ээ. Бид хоёр буудлаасаа гараад дараа нь онгоцны буудал руу явах гэж байна. За, манай автобус ирлээ. Энд суугаад явнаа одоо. За, airport дээр ирлээ. За, өглөөний эндхийн цагаар 8:16, үгүй 7:16. Зүгээр юуны Европын цагаар 8:16 болж байгаа юм байна. За, энэ терминал нэг юм байна. Одоо хоёр лоо shuttle bus аар явах юм байна. Бид хоёр терминал хоёр лоо явах юм. Цэлмэг өдөр болох нь тийм. Өнөөдөр гоё цэлмэг өдөр болох юм даа. За, ингээд Лисбон баяртай. Гоё газар байлаа, гоё юм үзлээ. За, ингээд Лувр дээр хүрээд ирлээ. За, нөгөө шилийн юм дотор ч ороод ирсэн шүү. За, нэг Quasimodo ч одоо энд ч байгаа шүү дээ.